За ингээд бид ер нь бол олборлогч гэж юу юм бэ? Майнер одоо мөн оролцогчдын талаар нэлээд ярьж явлаа. За тэгвэл энэ удаагийнхаа хичээлээр бид биткойны сүлжээнд оролцогчдыг нэмэр базаад одоо бүгднгийн ангилаад явбал хэрэгтэй болов гэж бодож байна. За тэгэхээр санхүүгийн зах зээлд оролцогч гэдэгтэй адилхан биткойн болон түүний сүлжээнд оролцогч нь эдгээр хүмүүс байна. За хамгийн түрүүнд нь майнерс буюу олборлогчд. Олборлогчдын энгийн үүрэг нь бол тэд биткойны одоо тэгшлэл буюу нөгөө тоо буюу алгоритм бодоод хаашиг олоод за энэ осныхоо үндсэн дээр тэд маань биткойноор урамшуулал аваа явдаг хэсэг бүлэг хүмүүс. Мөн хоёрдугаарт нь тэдний хамгийн чухал хийх ёстой ажил нь бол бидний одоо гүйлгээг блокчейнд бүртгэдэг хүмүүс байгаа юм а. За тэгэхээр энэ хүмүүс бас нэлээд хамгийн чухал хүмүүс байх нь байна. За биткойны майнерууд бол ямар ямар пул үүдэдэг гэдэг талаар бол өмнө нь дэлгэрэнгүй хэлсэн байгаа. За тэгвэл хоёрдугаар том хэрэглэгч нь одоо оролцогчд бол хөгжүүлэгчд буюу програмыг хөгжүүлэгчд. Тэгэхээр анхных нь бол олборлогддаг одоо хардвар чиглэлдээс бол одоо програмыг хөгжүүлэгч нөгөө биткойн гэдэг технологийг цааш цааш нь хөгжүүлж олон нийтэд хүргэж байгаа энэ хүмүүс. За тэгвэл энэ хүмүүс бас маш чухал. Айлных нь үгийг ах уу гэдэг бас чухал болоод гарчлаа тий. За ингээд гурав дахь оролцогч нь бол биржүүд. За энэ биржүүд жинхэнэ олон нийтэд энэ биткойн гэдгийг зарж борлуулж бидэнд хэрэгцээг хангаж байгаа одоо хүмүүсийн нэг. Тэгэхээр биржүүдийн бас нэг давуу тал нь ямар койныг, альт койн гэх юм бол ямар койныг, ямар бүтээгдэхүүнийг өөрийнхөө бирж дээр тавих уу, зарах уу гэдэг бас тэтэрд ирэх байна. Тэгэхээр бас нэг том тоглогчд, оролцогчд бахна байна. За ингээд дөрөвдүгт нь нөгөө анхны хичээлүүдээр орсон төрөвчд буюу нөгөө хаш алгоритм буюу одоо тэр крипто тэр хэцүү технологи буюу тэр нууцлалыг бидэнд амарчуулж өгч байгаа wallet буюу бидний жинхэнэ нөгөө зоосыг хадгалж байгаа мөн илгээж байгаа хүмүүс одоо авж байгаа тэр процессыг хийж байгаа тэр wallet буюу full node half node энийтрэ тэр хүмүүс бас том оролцогчд байх нь байна. За энэ төрөвчөнд бол шинээр гарч байгаа ямар койныг юуг дэмжих үү гэдэг бас тэтрээс хамаарад явж байна. За ингээд сүлд нь бол нөгөө бүтэн блокчейн буюу нөгөө нодууд энэ маань хэрэг байх тусмаа энэ нөгөө decentralized буюу нөгөө одоо central буюу одоо тэр нэг юм дээр төвлөрөлгүй болж байгааг нь үндэс байна. Тэгэхээр код маань ихсэх тусам одоо би хэлсэн тий 400-аас 500 600 гига болоод байгаа болоход жирийн хэрэглэгчид энэ full node-ыг компьютер дээр солих боломжгүй болоод байна. Энэ нь бас нэг бас учир дутагдалтай. Хэрвээ супер компьютерууд л зөвхөн full node-ыг хэрэглээд байгаа бол бас тэдний хараа хяналтанд орчих одоо үндэслэлтэй. Тэгэхээр мөн биткойн манал цаашаа developer юу хөгжүүлэгч дээр бас хандаад бид одоо ингэж улам хөгжих ёстой. За тэгэхээр энэ олон оролцогч байдгаа энэний хамгийн эдрийг зангидж байгаа юм нь бол хэрэглэгчд бол бидвэл нь та. Та бидгүүгээр энэ хэрэглээ байхгүй. Нэгсэндөө хэрэглэгч бол хаан гэдгээр бид хэдийн сайхан гайхамшигтай технологи байгаа гэсэн ч бид энийг сонгон хэрэглэж энэний үн цэнийг тогтоож байна. Тэгэхээр бүх юм энэ оролцогчдөөр хамаарч байгаа ч гэдэж бид л одоо эцсийн шийдвэрийг бол хэрэглэгчд гаргаж байна. За ингээд биткойны сүлжээнд оролцож байгаа хүмүүс нь miners, developers, exchange wallets and nodes тэгээд хэрэглэгчд буюу олборлогчд, хөгжүүлэгчд, биржүүд, төрөвчүүд, бүрэн блокчейн хэрэглэгчүүд байдаг байна. За ингээд биткойны олбоо одоо сүлжээнд эдгээр хүмүүс оролцдог байх нэ.